그게 다 바꾼 만화 탑단 머리. Өглөөний мэнд бүгдээрээ сайхан амарсан уу? Өнөөдөр 8 сарын 26, 2019. Өчигдөр ээжийн хоёр хүү, аав ээжтэй маань Монгол явсан. Тэгээд өчигдөр ширээтээр ерөөс унтаж чадаагүй. Ямар ч юм сөүлд буудал нь хойлоо. Одоо баг 2 цаг шөнийн энд 2 цаг хүртэл хойлоо хүлээж байгаа. Тэгээд манай сөүл сайн буугаад ирлээ. Манай хоёр хүн Америкийн захаар унтах гээд байна гэдэг нь бүр ани тас өсөрцөн тий. Эвэн бүр тэр Инчен аэропорт дээр унтцсан байл ээж юу. Эд нь болохоо тэгэл наагур цаагур гүгээд нойрон сэргчлээ гэд. Монгол хөвгөтөд унтчихсан. Тий. Англиш ал мөсчихэд. Тэгээд аюу хөөрхөн нөгөө Инчен дээр буугаад чааша бас Корей Airlines-аар ниссэн манайд. Тэгээд нөгөө яг Монгол руу Улаанбаатар руу нисэх нислэгийнхаа өөдөнд очисон ч нөгөө хөөрхөн зөндөө Монгол хөвгөтөд байсан гинэ. Тэгээд хүүхдүүд хөрхөн монголоор яриад манай эвэнст нэрэ дунд нь орцсон бүр ингээд бүгдийн мэдээч миний өчи яриг нь ойлгож байгаа шүү дээ. Нөгөө хүүхдүүд нь тавиарч хараад миний өчи зүгээр тэдний яриаг ойлгоод дунд нь зүгээр шулганаад гэл тэгсэн. Тэгээд одоо 7 болж байгаа. 7 5 болцсон байна. Одоо манай эдийн Улаанбаатарч яг одоо ер нь 1-2 минутын дараа бууж байгаах. Бид хоёр одоо ресторан депод явж гин энэ 7 өдрийнхөө хүнсийг цуглуулахаар. Тэгээд нөгөө эдийнхээ буугаа залахыг хүлээгээд байж ин да. Их олоолоо тасж байгаа манайд өвөөгөрөө тасуулж байгаа штэ манайд чааны. Одоо өвөөгөрөө буюу одоо өвөөгийнхөө аавар тасуулж байгаа. Өвөө маань мөр байж адаад хоёр хүүтэйгээ очиж танилцж золголгүй яах вэ? Юу гэсэн үг вэ? Юу гэж би хүлээгээд гэртээ сууж яах вэ гэд хөрг юм. Сайн ихч маань арай өвөөгийн наваад бид нэр аэропорт явж гина гэд мессеж ирсэн байна. Ингээ сайхан байна аа. Өчигдөр богийн жоохон пүлцэтлээ уйлж мойлж жоохон тэгсэн үгүй юу? Ингээ шири богийн хоёр нь их ажилдаа. Сэтгэл санаа шулуухан өөр хүүхдүүд маань Монголдоо сайхан өвөө эмээтэйгээ ахын төвстэйгээ одоо бичлэн танилцаад шинээр найз нөхдтэй болоод тэгээд тодорхой хугацааны дараа цаг хугацаа бол маш хурдан өнгөрдөг. Хурдан хүрээд ирнэ. Тэгтэн аав ээж нь зорьсон ажлаа амжуулаад хүүхдэдээ хүлээгээд байж энэ да. Ингээд зөндөө трафиктай. Амар трафиктай гэж манайхан. Одоо өглөө 7 өнгөрж яхад ийм трафиктай. Игтээд би нэг амар трафиктай хааны. Юу төгжрөл ингээд төгжрөө явж гэнэ гэж чинь нэг хүн миний блогийн доор наач юу чишээ Улаанбаатарт бүр зүгээр ингээд алхаа явж байгаа хүн төрүүлээ явж байгаа юм чинь наа чи төвжрэл биш байх гэсэн юм. За ингээд хөөхөн зулцгуудаа ярихыг хүлээгээд байжээ. Удахгүй бүгдээр баяртай болцъё. Буучиж сая яриад бөөм баяр манай хоёрстэй бөөм баяр шв хоёло бүр даарц ингцэн мами дараад энэ гэсэн явж идэх хоёло бөөм баяр бид хоёр Монголд ирсэн агаа байна тэгээд юу грампагийн аав нь байна гинэ аавл өвөөн гэсэн юм шиг гэдэг грампагийн аав нь байна гэд бөөм баяр хийж байгаа хүч заашгүй ашгүй бүр санаа амарчлаа. Ингээд ээж хоёр хүүтэй, аав ээжтэй маань, эргэнтэй маань бидний блогийг үздэг та нараас минь хэрвээ тааралд бол сайн байна уу гэд мэдлээд тэрүүл богийн маш их баярлал шүү. Манайхан ч гэсэн их баярлна. За за бүр нэг сайхан сэтгэл хонгоочлээ тийм ани. Хоёр хүүгээ Монголд очиад ингээд баяр хөөртэй байгаад нь харсан чинь. За хани хэрэгээ аваад Дэрэгтэй. Тэгээд эрсэлний зориулалт юм. Том өөний газар хэмээн үсний.
энд орж ирч байна. Окей. Монголчуудын хандлагаар наадмын хуршуу үхрийн хавргатай цэвэр гарж байна. Манай хамрын надад ийм байдлыг авчир бизнестэй амгаалж байна. Манай өвөжийн өнөр өтгөн гэрэл ирсэн байна. Хөрлийг баярлаа. Маш их баярлаа. Хамгийн жаахан нэг харах уу? Хамгийн жаахан энэ өвөө мөөд байгаа юм адилхан. Өвөө нь энэ. Гэр бүл арай олон. Айго ширвэн. Чикэн монгол цэвэн байна. Яг үүтэй шань юугч. Хоёр сар болоо хүмүүстээр юм жантайс толгой молгоогаа даагаад мэдэнжгэнэ дээ. Хоёр царилэг агаан энэ. 8-р нэг царилэг агаа. Аа тэр агаа бол өөргөө царилэг мэдэрсэн шүү дээ гэж шүү. Ирсэн баярлаа. Бүгдээ гоо зургийг авах болнаа. Сайн байна уу? Яг монгол цай. Тийм байна уу? Ашгүй дээ. Ийм хөргөн аах уу? Манай блогийг үздэг гэж юм. Сайн байна уу? Гэдэг. Райго холоос ирч юу одоо боогийнхаа блогийг үздэг гэд ирээ. Тэгээд гоё юу ийцэн бэлээ сая? Юу ийцэн бэлээ? Гоё шүү. Гоё юу ийцэн? Зайхан баярлаа. Та баярлаа. Та баярлаа. Гоё халуун. Үхэр баяр. Миний үншин. Намар гоё юм ихтэй юм гэж. Шири юу хийж байгаа? Караоке. Ажил дээр караоке дуулна. Оо тийм манайха. Өнөө өрөө манай Ойши Ами дээр Шири үт хоёрыг одоо тусалж дэмсэн ой дотын найз нөхс маань ирнэ. Одоо ингээд юм гоё будаг хийж өгсөн. Одоо энэ хажуу талын энэ араа wall panel хийж өгсөн гэдэг одоо зөндөө монголчууд маань бүтээр тусалсан шүү дээ. Тэр найз нөхд маань ирнэ. Оо, нэг customer ирчихэ. Гадаа гоё. Нартаа бороо орж байгааг та нартай тань харуулсан чинь customer нүрээд ирлээ. Beef yakisoba noodle. Spicy teriyaki chicken. Ногоон салат гудаа. Кимчи. За өнөө өрөө манай галтгаа нэлээд завгүй байна. Хүндтэй хайртай найз нөхдүүд маань ирээ. Цөөн ямар гоё харагдаж байна. Өнөөдөр манай Ашия маань хийсэн байна. Hi. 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 This is making a video too. Good morning. Good morning. We're making a video too. Yay. Ямар гоё хүүхдүүд ээ. Wow, how nice. You guys missing Aiden and Evan? Yeah. Are you missing Aiden and Evan? I miss my cousin. I miss my cousin. Wait, Evan's your cousin? They're my cousins. What? They're my cousins. Wait, they're her cousins? Yeah, Aiden and Evan, you're soon their cousins. I didn't know that. Oh,